мотор жүлгийн гадруудыг маш хүчтэй дэмждэг. Мотор жүлгийн гадруудыг маш хүчтэй дэмждэгтэй төр бодлогоор одоо тэр хөнгөлтэй зээлүүдэд олгох ажлаа эхлэхэд нь хавар нөгөө зээлүүдэд олгоод мотор жүлгчтэй дэмжиж модын худалдаж. Ер нь та ингээд мод үржүүлгээ 42 жил ажиллах явцтай юм гадаадын улс орнууд одоо ч юм модоорго маш хөгжсөн улсууд байж мод байгаа байгуулагч ямар улсууд руу ер нь очиж юм? Турслах судлах маяг. Ер нь бол туршлах судлах маяг хүмүүс юу Азийн баг орны 3-2-ын баг явж ирсэн. Европыг л баг бүх орны. Ямар байна? А ер нь Итали орч үзээ гэдэг бусдаар нь. А ягаад гэвэл бид нар чинь нэгэнт одоо Монголд ер нь газар нутгийн төр мод тарина гэдэг чинь бас гадны орны туршлагыг сундах хэрэгжил мэдлэгийн одоо өөртөө нэвтрүүлэх ийм ажил маш чухал үүдэг. А одоо ингээд өвөл одоо бид нар чинь ингээд ажил багтаа болчихж байгаа шүү дээ. Энэ үедээ бид нар аль нэгний улс орон руу явж туршлах судалтыг. Тэрс одоо яг тийм хэвч тавтаад түүд 14 жил гэж явж байгаа. Одоо саяхан гэхлээр би сая одоо Малайзиас хэлж ийм гэсэн үг шүү дээ. Тийм. Малайз бол өөрсдөө нөгөө бас ойжултын югаар бол дэлхийд тосны ургамлаараа ойжулт хийснээр юм нэгэн алдартай орон байж байгаа. Аа бүх орноороо бүх улсаараа ерөөсөө тосны ургамал хийдэг. Аа тэрийг одоо хүнсний тосны ургамалд юу мод тарьдаг учраас одоо нөө 70 модны тос гэж ярьдаг шүү дээ. Одоо манайхан нэг юм шал саттай тос гэдэг дээд шүү дээ. Тэрийг чинь Малайзууд дэлхийн улс орнууд хүнсний хэрэгцээнд одоо нэг тосны хан хүмжийн одоо улсаараа хангадаг юм. Тэгэхээр улсаараа хангахын тулд иргэн бүр нь тэрийгэ тарьдаг. Иргэн бүрээсээ тэрийгэ худалдаж авдаг. Энэ л одоо манай одоо нэг агропарк гэдэг юм дээр хамгийн сайн нэвтрүүлэх туршлага байгаа байхгүй. Монгол орнд юу байх хэвчтэй юм, ямар ургамал байх хэвчтэй юм, яаж бид ард иргэдээс авч одоо усаа хангах, усаа хангаад илүү голчныгаа хааш нь явуулах гэдэг асуудал нэг чухал асуудал байна. Одоо энэ тэрбум модны энэ ажлыг хамгийн ойрхон одоо туршлага судалж явуулах, одоо нэвтрүүлэх боломж ихлээр бид хятад орныг харж байгаа. Хятад орны хувьд бол одоо зүүн хойдлын Номхон талын уур амьсгалтай юунаас ойжултай эхлээд одоо ерөнхийдөө өөр Монгол их хөнөдгөр одоо ингэж яваад одоо уур амьсгалаар өөрчлөгдсөн. Ойжултынхаа ажлыг ерөнхийдөө одоо говь руугаа орчиж байгаа юм улс орно шүү дээ. Аа тэгээд тэдний туршлагыг харж яхад ер нь мод үржүүлгийн гадруудыг маш хүчтэй дэмждэг. Мод үржүүлгийн гадруудыг маш хүчтэй дэмжтэй төр бодлогоор одоо тэр хөнгөлтэй зээлүүдэд олгох ажлаа эхлэхэд нь хавар нөгөө зээлүүдэд олгоод мод үржүүлэгчтэй дэмжиж модыг худалдаж авдаг. А тийм учраас тэр хүмүүс бол ерөөсөө нэг би модоо хааш нь борлуулах юм уу эсвэл одоо мөнгө төрөхгүй болчихно гэж ерөөсөө айхын байхгүй. А тэрийг болох тэр одоо нэг хөнгөлтийн зээл олон жилийн хугацаанд зээлэр баг хүтээ. Хятадын ерөөсөө банкны хүч нь ерөөсөө 0.5-1% хүтээ шүү дээ. Тэрийг олон жилийн хугацаанд хүчдэг. А тэгээд одоо нэг тос ходууд одоо нэг газар тариалангаас одоо эдгээр чинь нэг ойжулт руу шилжсэн талбайтай шүү дээ. Тэгэхээр маш их ажлын байр бий болгож ирдэг тийм ээ. Ажлын байраа дандаа нөгөө ядуурлыг бууруулах, ажилгүүдийг бууруулах, хөдөө тосгодыг одоо бид нар ажилдаа орлоготой болоод тийм. Хятадын ерөнхийлөгчийн юу гэсэн мэдсэн сонсчихсон шүү дээ. Ягаад гэвэл бид нар ядуурлыг ерөнхийдөө давах гэж байна. Тийм. А тэдэн хувинд авчлаа гэдэг. А эн чинь ерөөсөө ядуурлыг бууруулахтай юу гэхээр ядуу хүмүүс төсөн газрын тариалангийн талбайнуудыг дандаа мод үржүүлгийн газрууд болгоц цолиод а тэр авсан талбайгаа нөгөө эзэн хүнд нь өртгийг өгөөд тэрэн дээр нь чаддаг хүмүүсээр нь модыг тариулаад ингээд модыг худалдаж аваад ингээд ерөөсө бие биеийн дэмжүүлээд ингээд ерөнхийдөө ядуурлаг явуулах одоо баг нөгөө концесс болгож ингэж ойжуулт ажиллагаа хийсэн газар шүү.